Дэлхийн оюутан залуучуудын зуны спортын 29-р өнөрсөд наадам хятадын 58 нислэгтнөө зохион байгуулагдаж өндөрлөлөө. Энэ өнөрсөд наадмыг сурвалж ирсэн манай сэтгүүл сонин баяр зураглаач Алтан Гарднаар өнөрсөд наадмын хаалтын ажиллагаанаас дараах сурвалжлагыг бэлтгэж бидэнд ирүүллээ. Ирхэм үзэгчдээ та бүхэндээ зуны спортын 29-р өнөрсөд наадмын хаалтын ажиллагаанаас мэдээлж байна. За энэ сарын 19-ноос 31 өдрөд үргэлжлэн явагдсан зуны спортын дэлхийн өнөрсөд наадам спортын 19 төрлөөр үргэлжлэн явагдаж дэлхийн 162 орны баг тамирчид өрсөлдөж өнөөдөр их хаалтын ажиллагаа зохион байгуулагдаж байна. Ингээд хаалтын ажиллагааны талаарх мэдээллийг олон зүгт та бүхэндээ төлөвлөлье. 2017 оны дэлхийн оюутан залуучуудын өнөрсөд наадам таны төлөө залуусын төлөө өрөөндөр 12 өдрийн турш үргэлжилж өндөрлөлөө. Монгол улсын баг тамирчид спортын 9 төрлөөр 76 хүний баг бүрэлдэхүүнтэй энэ удаагийн өнөрсөд наадамд оролцож 2 мөнгө, 1 хүрэл медаль хүртсэн амжилттай наадмыг дуусгалаа. Манай улсаас жудо бүхий тэмцээний эрэгтэйчүүдийн 66 кг жинд олон улсын хэмжээний мастер баттогдхын Эрхэн Баяр мөнгөн медаль хүртэж баг тамирчдынхаа медалийн сэлхийг хагасан. За үүний араас пул бильярд эмэгтэйчүүдийн ганцаарчсан төрөлд Монгол улсын тамирчин Наран Туяа мөнгөн медаль, эмэгтэй хосын төрөлд спортын мастер Наран Туяа уянганар хүрэл медаль хүртсэн билээ. Өнөрсөд наадамд дэлхийн 162 орноос шилдэг залуу баг тамирчид оролцсноос Япон улсын баг 101 медаль хүртсэн амжилтаараа тэргүүллээ. За тэгвэл 2-р байрт бүгд найрамдах Солонгос улсын баг хэрэмлэгдсэн бол зохион байгуулагч орон 50-ны баг 3-р байрт хэрэмлэгдэжээ. Харин Монгол улсын баг тамирчдын хувьд 47-р байрт жагсан юм. За наадмын хаалтын ажиллагаанд дэлхийн 5 төвийн баг тамирчид жагсаж, олон улсын оюутны спортын холбооны ерөнхийлөгч Олег Матицэн болон 29-р өнөрсөд наадмыг зохион байгуулах хорооны дарга Тайфо хотын захирагч Ковин Жэнер хөвгөлж энэ удаагийн баг олимпийн наадмыг албан ёсоор өндөрлүүлсэн юм. За энэ мөчтөө зэрэгцээд энэ өдрийн хаалтын ажиллагааны хамгийн онцлог хөл явдал нь дэлхийн оюутан залуусын 30-р өнөрсөд наадмыг зохион байгуулах Италийн Наполи хотын удирдлагууд болон Италийн оюутны спортын холбооны хамт олонд 2019 онд дэлхийн оюутан залуучуудын өнөрсөд наадмыг зохион байгуулах эрхийг нь олон улсын оюутны спортын холбооны талбайтай хамт албан ёсоор шилжүүлж өгсөн юм. Дэлхийн өнөрсөд их наадам ийхүү Тайваны Тайпе хотноо анх удаа амжилттай зохион байгуулагдаж 273 багц медаль хийжэд тодорсон юм.